Хайрт найз Сансармадаа төрсөн өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүр мэндчилье гэсэн хүндэтгэл байдаг. Найз Одноогоос нь гэсэн хүндэтгэл эдгээс нэгэн зориулах хайр найз руу залгаж байна. Сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За, баярлалаа. Сансармаа мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн хоцгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасны мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, найзуудаас ах за яг тэр гэж олохгүй л байна. За, тэгэлгүй яах вэ? Бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж бүүдгэр байсан наран бишээж гундаж удсан цэцгүүдийг өндийлгэж гэрэл гэгээтэй хамт гэгээлэг эрхэм хорвоод хүмүүний алтан заяаг олон мэндэлсэн хүндтэй эрхэм найз Сансармаа чамдаа төрсөн өдрийн час халуун мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Миний найз чинь мундаг шүү. Үргэлж дэргэд минь байдагт маш ихээр баярлаж талархаж явдаг шүү найзаа. Чамдаа маш ихээр хайртай шүү. Бодол хүсэл бүрэн үргэлж гэгээн байг. Жаргал дүүрэн амьдрахын эрхэм ерөөлийг найздаа өргөе. Найзаагаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Чамдаа хязгааргүй ихээр хайртай шүү найздаа гэж хүндэтгэсэн найз Одноогоос нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Та эрхэм сайхан найздаа зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа, найздаа хайртай шүү. Өнөөдөр гэнэтийн бэлэг болгож цэцэг илгээсэн байсан. Өөрөө одоо замд явж байгаа, наашаагаа ирж байгаа. Тэгээ найздаа маш их баярлалаа. Эрүүл энх жаргал хамгийн сайн сайхны бүх хүсье гэр бүлд нь болон найздаа. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дууг найзад минь зориулаад өгөөрэй гэж найзаас нь хүссэн маань та нарын утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Наран жаргаж одод түгнэ. Найз минь чамдаа би шилэг тэрлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис сэргэсэн ч бид найзууд, хазан хэвшгээд халтирч унсан ч бид найзууд, сормуусныхан дэрвэ ханган уулын сор, хацрынх нь мандамал шаргал говийн туяа, сэтгэлийнх нь нийлбэрэл уудам талын сэвшээ найздаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү чамдаа. Зовход минь хажууд минь л байдаг. Зөвхөн намайг л ойлгодог. Бодлоор болдоггүй хорвоод бүлийнхэн хайраар намайг төнсөн. Бүтэлгүй бүхнийг минь зассан бүүдгэр хорвоогийн миний гэрэл. Хамтдаа байгаа сайхан дурсамж, хажууд минь байгаа хамгаас онцгой хүч, хамгаас хайртай нандин холбоо, найз минь чи миний сүүдэр, намайг таних гол түлхүүр юм шүү. Сайхан чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Хайртай шүү чамдаа. Зээлгийн амьдралд нас шаргал ивээлэр ертөнцийн тэдгэр бүхнийг дээдлэн өрөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Дандаа гэрэл завсруулан инээмсэглэн мишээж яваарай. Баяртай. Баярлалаа, баяртай. За, сэтгэлийн эрхэм бэлгийг хүндэтгэн зориулсан найз найзын амьдрал гэр бүл нар хорвоог нандин эрхэм дүүрэн жаргал бүхнийг хүндэтгэн өрөөн хүсье.